бид нэр газрын насны үйлдвэрлэлийн техник тоног төхөөрөмжийн гайл нөөтийн татврыг бол одоо чөлөөлөд байгаа л да. Үнэхээр Монголдо хийж чадахгүй болохоор тэрийг чөлөөлөх нь ч аргагүй байна. Гэтэл тэр хотхон барих энэ барилгын одоо материалын гайл нөөтийг чөлөөлөд байгааг би үнэхээр ойлгохгүй байна. Нөөтийн татвараас өнгөрсөн 7 оноос чөлөөлсөн, ганцхан үний санаар дэмжигчсэн. Одоо гайл нь ороод ирж байна. 50 төрөмийн асуудал байна. Гэхдээ бид нар ч одоо нэг гараараа үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж гэж гар өсөж зурдаг. Тэгчээд дотоодоо хийж чадах юмнуудыг цэвэн шохооноос ахуулаад бүгдийг дотоодсаа авах боломжтой шүү дээ. Ингээ гайл нөтөр чөлөөлөвөл энэ барилгын материалыг чинь юуг дотоодоос авах юм бэ? Валюта гадагшаа урсгаад л одоо гаднаас аваад авах шин. Ийм бала имийг одоо оруулж ирж байгаа энэ яам энэ төр бол яамны мэрэгчлэнгүүд яамны хаан та нар ийм имийг дотоодоо хийж болох имийг яагаад чөлөөлж оруулж ирээд байгаа юм бэ? Их хурлаар. Тэгээ наадах чинь үндэсний үйлдвэрээ ойлгохгүй дэмжихгүй цагаан цахта гişүүд нь дэмжиж байл шүү дээ. Цаашдаа ер нь бидний үндэсний үйлдвэрлэлээ дотоодоо хийж болох нэгж төгрөний бараа батгахныг гаднаас авахгүй гайлын татврыг нөөтийн татврыг чөлөөлөхгүй байхын төлөө энэ улсын их хурл ажиллах ёстой шүү.